Манай улс 19 нэр төрлийн хүнсний бүтээгдэхүүнийг дотооддоо үйлдвэрлэх зорилт тавьсан. Эхний удаад үндэсний үйлдвэрлэгчний хийж байгаа бүтээгдэхүүнний үйлдвэрлэлийг нэмэхээр ажиллаж байна. Жишээ нь 2025 он гэхэд өндөгний хэрэглээгээ бүрэн дотоодоос хангах зорилт тавьдаг. Манай улсад өндөглөгч дахианы ажхуй эрхэлдэг 10 гаруй ажхуй нэгж бий. Эдгээр ажхуй нэгжүүд үйлдвэрээ өргөтгөж эхэлсэн. Ингэснээр ойрын 2-3 жилийн хугацаанд үйлдвэрээ нэмж, өндөгнийхээ хэрэгцээг дотоодоос хангах зорилт тавьж байна. Бид нар 98 оноос хойш компаниуд үйл ажиллагаа явуулж, тэгээд 2003 он Баян цаамны суунд бид нар анхны 100 мянган шуудтай фармыг эхлүүлсэн бол 16 он Хөрсний банкны санхүүжилтээр одоо энэ шууд ижих хамгийн эхний үеийн Германы технологиг оруулж ирсэн нутгшуудад ажиллаж байна. Тэгээд одоо бид нэр 600 мянган шуурны хадцлыг хэрэгжүүлээд дууссан. Тэгээд энэ жил бид нэр ахад 30% өргөтгөл буюу нэмж 300 мянган шуурны өргөтгөл хийгээд ойролцоогоор 6 сарын дараа бид 1 сая толгой шуурттай ажиллах болох гэж байна. Баян өндөгний үйлдвэрлэл гэхэд ирэх жилээс 1 сая өндөглөгчөөс өндөг хүлэн авна. Харин үнийн хувьд импортын өндөгтэй өрсөлдөж байна. Хэрвээ шуун ажхууд түгээмэл ашигладаг эрдэстэй жилийн татварыг хөнгөлж хүл өртөг буурах юм. Ингэснээр үндэсний үйлдвэрлэгчид ашигтай ажиллаж, нөгөө талд хэрэглэгчид дотоодод үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнийг хямдар худалдан авах боломж бүрдэнэ. Энд хэд хэдэн том зорилтууд бид анхаарах ёстой. Нэгдүгээр энэ шууны ажхуйн хөгжилд тоног төхөөрөмжийн асуудлыг бид онцгой шийдэх ёстой. Энэгээр энэ асуудлыг Монгол Улсын засгийн гадраас их хурлд асуудал оруулж ирээд гайлын албан татварыг 2025 он хүртэл тодорхой одоо хэмжээнд тэгэлсэн явдал байна. За өндөгний импорт дээр бас тодорхой хэмжээний татварыг ногдуулсны асуудлыг шийдсэн үндсэн дайлуулах дотоодоос хангах энэ бодлогын арга хэмжээг авч хэрэгжүүлж байна гэж. За нөгөө талд нь энэ шууны ажхуйн хөгжил тэжээлийн стандартын асуудал байгаа даа. Тийм учраас энэ үндэсний томоохон тэжээл үйлдвэрлэгч компаниуд энэ томоохон аж ахуйнуудтайгаа ажиллан уйлдуулж чанартай тэжээл хангамжийг нэмэгдүүлэх замаар өндөрлөлтийн одоо хувь процентыг нэмэгдүүлэх тухай асуудал байна. За энэ дээр бол манай энэ компаниуд бас нэлээ их ихэнх санаачлал гаргаж ажиллаж байгаа. Улсын хурлаас аж үйлдвэрийн бодлогыг дэмжиж томоохон хууль тогтоолын төслүүдийг баталсан түүний хэрэгжилтийг хянах зорилгоор үйлдвэржилтийн бодлогын байнгын хорооны дарга гишүүд төв дахмуул орхон сэлэн амигт ажиллаж байна.